Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар ерөнхий боловсролын сургуулийн сургалтыг сайжруулах талаар харилцсан туршлага солилцуулах зорилгоор манай Монголын үндэсний олон нийтийн телевизээс сурагч солилцоо хөтөлбөрийг зохион байгуулж байсныг үзэгчид маань санаж байгаа хаа. Тэгвэл ерөнхий боловсролын төрийн болон хувийн сургуулийн удирдлагууд сурагч солилцооны зарчмаар туршлага судалж харуулжээ. Захирлууд 14 өдрийн хугацаанд өөр сургуулийн сургалтын хөтөлбөр зохион байгуулалттай танилцж өөрийн сургуульд хэрэгжүүлэх давуу талуудыг судалж байна. Төрийн өмчийн сургуулиуд хувийн сургуулиас харцсан гоо олон хүүхдтэй учраас хүүхэд нэг бүртлээ харцах боломж тэр бүр байдаггүй. Харин хувийн сургуулиуд сургалт явуулах менежментийн арга барил дутмаг байдаг тухайгаа ярьж байна. Улсын сургууль мэдээж хэрэг төрийн өмчтэй тодорхой төсөвтэй захирагдаж үйл ажиллагаа нь үндсэндээ материалын сургалтын орчны үйл ажиллагаа явагдана гэсэн үг шүү дээ. Хувийн сургуулиуд мэдээж төрийн бас өмчийн тэгээд дээр нь одоо сургалтын төлбөрөөсөө одоо үйл ажиллагаа зохицуулж яадаг ашигын төлөө барагшгүй байгууллагууд байгаа шүү дээ. Хувийн болон төрийн өмчийн сургуулиуд мэдээж томилгоо юмнаас хаваалаад ялгаатай шүү дээ. Хоёрдугаар мэдээж сургалтын төлбөр авдаг автгүйгээрээ ялгаатай. Амун одоо багш нарын ажлын ачаалл бол арай өөр өөр байдаг болов уу гэж хардаг. За би энэ сургууль дээр очиж юу судлах гэж байна гэхээр манай ерөнхий боловсролын сургуулиудын стандарт хөтөлбөр олон улсын хөтөлбөрөөс хэр жишг нийцтэй байдгийг тийм ээ ялгаа нь юу гэдгийг нэгдүгээрт нь олж харна. Хоёрдугаарт нь энэ сургуулийн үйл ажиллагаатай танилцна. Олон улсын хөтөлбөртэй энэ сургуулийн хувьд бол хүүхдний бүртээ ажиллах нэлийн боломж олдсоо илүү байдаг. Тийм учраас энэ чиглэлээр багш нарын хийж байгаа үйл ажиллагаа, сургуулийн хийж байгаа үйл ажиллагаатай танилцах ийм зорилготой ажиллах гэж байна. Сургуулийнхаа бүх үйл ажиллагааг цахин болгосон сургууль байхад Кембрижийн сургуулийн стандартыг мөрдүүлж байгаа сургууль байна. Сургууль бүр өөр өөрийн сургалтын онцлогтой, сурагчдад хичээл зах арга барилтай. Тиймээс энэ хөтөлбөрийн үр дүн 14 хоногийн дараа хилцэж дараагийн үе шатнд шилжих юм байна. Эрдэнэ дахны ерөнхий боловсролын сургуулиудаар очиж танилцах тэнд явж байгаа арга туршлагуудыг судлах ажлуудыг хийсэн. За 3 дахь шатанд өнөөдөр нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмчийн сургууль, олон улсын хөтөлбөртэй 3 сургууль, за дээрэс нь одоо манай төрийн 6 сургууль, гүнзгийрсэн сургуультай 2 сургууль гэдэг энэ 14 сургуулийн хооронд бол захирлууд нь одоо туршлага солилцох хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Сургуулийн захирал солилцооны хөтөлбөрт эхний ээлжинд цөөн тооны сургуулийг хамруулж байна. Хэрвээ үр дүнтэй байвал дараагийн сургуулиудад ийм маягаар туршлага судлах хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Одоо дэлхийд ихэнх болж байгаа үйл явдлаас